баярлалаа. За ингээд сахлын орооны гишүүдэд нэр дэвшиж байгаа хүмүүсээс асуух асуулт байна. 1990-ад оноос хойш шүүхийн шинтгэлийг маш их ярьж байгаа. Шүүхийн шинтгэлийн хөтөлбөрт Америкийн нэгдсэн улсаас, бусад улсуудаас нэлээд хөрөнгө оруулалт оруулж, шүүгчдийн ёс зүй, чадвар, энэ шүүхийн системийг боловсронгуй болгох, шин шатнд гаргах төр маш олон жил, одоо 30 гаруй жил ингээд ажиллаад явж байгааг мэддэг. А гисэн хэдий ч өнөөдөр ард түмний одоо шүүхэд итгэх итгэл бол сул байгаа нь үнэ. Тийм учраас энэ нэр дэвшиж орж ирж байгаа хүмүүсээс энэ Монголын одоо шүүхийн шинтгэлийг бий болгоход, шин шатнд гаргахад та нар одоо гол ажил нь юу гэж харж байгаа юм бэ? Маш товч хариулна уу. Хоёрдугаарт та бүхний одоо гэр бүл хамаатан саднуудаас шүүхэд ажиллаж байгаа хүн байгаа юу гэсэн ийм хоёр асуулт асууя. За нэр дэвшигчид эхлээд нэр дурдсан дараалалар асуултанд хариулна. За Хашханбаян Хашбаатар 87. Найн тав. За та бүхний өнөөдрийн амгалан айлтхая. Баярсаган гишүүний асуултанд хариулъя. За шүүхийн шинжилсэн хууль батлагдсантай холбоотой нэлээдгүй их шинжилт хийгдсэн. Энэ талаар бол бас Улсын их хурл дээрч гадуур иргэдээс, төрийн бас байгууллагадаас бас нэлээдгүй яригдж байгаа учраас би товчхоор үлээ. За шүүхийн сахилгын хороонд гишүүнээр томилогдвол юм дөрөнд очиод бид бол бас иргэцүүн шинтгэлийн бичвэрмтэй бүрдүүлэх, за үндсэн ажил болох шүүгчтэй холбоотой сахилгын иргэн маргааныг шийдвэрлэхээс гадна сүүлийн үед унаад байгаа шүүхийн нэр хүндийг өсгөхийн тулд зөвхөн одоо үндсэн ажлаас гадна урьдчилан сэргийлэх, за бас гарч байгаа сахилгын зөрчлийн шалтгаан нөхцөлийг бас тогтоож энэ чиглэлээр улсын дээд шүүх шүүхийн ерөнхий зөвлөлд бас хамтарч ажиллана гэж бас бодож байгаа. За хоёрдугаарт шүүхт бас ил тод байдлыг ер нь жоохон нэлээдгүй бас дээшлүүлэх, за хэрэг маргаан шийдвэрлсэн байдлаа бас дэмжлүүлэх, сахилгын хэрэг маргааныг бол иргэдэд танилцах боломжийг бүрэн хангах, за иргэдээс бас шүүхийн сахилгын оронд хандаж гарах бас асуудлыг бас хялбарчшуулах зорилгоор энэ чиглэлээр нэлээдгүй ажлыг бас санаачилж ажиллана гэж бодож байна. За хоёрдугаар асуултанд хариулъя. Миний үе шүүх болон шүүхийн захааны байгууллагын алба хаагчтай ямар нэгэн хамаарлалтай хамаарл өгөх юм байхгүй. Асуултанд хариулж дуусла. За Цвэн сүрэнгийн давхар 2. 82. За шүүхийн шинтгэлийн хүрээнд батлагдсан шүүхийн тухай хуулийн хүрээнд би энэ асуултыг хариулъя гэж бодож байна. Энэ хуулийн гол онцлог бол нэгдүгээрт шүүхийн захиргааны асуудал дээр нэмэх нь шүүгчийн хариуцлагыг өндөржүүлэхийн тулд шүүхийн сахилгын хороо гэдэг байгууллагыг шинээр байгуулж байгаа. Тэгэхээр энэ байгуулгын үндсэн гол үүргийг одоо хэрэгжүүлэх үүднээс энэ байгуулгад ажиллана гэж би нэрээ дэвшүүлсэн. За тийм учраас хамгийн гол энэ хүрээнд хийгдэх шинтгэл бол шүүгчийн мэрэгжлийн алдаа болон хариуцлага, шүүхийн сахилгын хариуцлага гэдэг хоёр зүйл дээр анхаарал хандуулж үнэхээр энэ одоо сахилгын хороонд ирж буй өргөдөл гомдол дээр шүүгч хариуцлага алдчихо, хариуцлага алдахдаа мэрэгжлийн алдаа гаргачихо, эс бүгөөс сахилгын одоо ямар нэгэн алдаа гаргачихо гэдэг дээр анхаарал хандуулж ажиллана. Ингэхэд энэ нөхцөл орчныг одоо энэ батлагдаад хэрэгжиж байгаа шүүхийн тухай хууль бол бүрдүүлж хангасан байна гэж харж байгаа. Энэ бол шинтгэлийн нэг хэлбэр. За хоёрдугаар асуултын хувьд хамаарал бүхий итгээд байхгүй. Дорж хочоогийн ариун туя 85. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. Шүүхт тэтгэлгийг дээшлүүлэх юм бол үндсэн дөрвөн
чухал асуудал байгаа. Нэгдүгээр нь шүүх шүүхчийн харапс байдал, ёс зүйн өндөр стандарт, за мөн хариуцлага, а дээрэс нь нэмээд мэдлэг чадвар, ёс зүйд суурилсан хамгийн тохиромжтой нэр дэвшигчийг бол шүүхчээр шилд сонгоход бол маш их ач холбогдол өгснээ үндсэн дээр бол шүүхэд итгэлийн ихтгэл бол дээшлэнэ гэж болохоо үздэг. А тэгэхээр шүүхийн сахилгын орооны явал үндсэн чиг үүрэг нь яг энэ дөрвийн бол нөгөө өндөр ёс зүйтэй сахилах хариуцлагыг бол бий болгоход бол оршиж байгаа. А тэгэхээр хэрвээ энэ сахилгын хорооны гишүүнээр тамилгсан тохиолдолд бол нилээдгүй бол хийгдэх ажлууд бол байгаа. Гэхдээ хамгийн түрүүлээд сахилгын хороонд гаргасан гомдол түүний шийдвэрлэлтийн талаар судалгааны ажлууд олон нийтэд ер нь нээлттэй мэдээлж байх энэ чиглэл дээр бол бас нилээдгүй ажлыг бол хийх нь зүйтэй гэж бодож байгаа. Нөгөө талаар шүүгчдийн зөвхөн хариуцлага ярихгүй харин хариуцлагын талаар урьдчилан сэргийлэх соён гэгэрүүлэх арга хэмжээ бас авах энэ талаар саналаа бол холбогд байгууллагууд нь уламжилж бол ингэж хийх юм ажлуудыг бол бас хийх нь зүйтэй гэж бодож байгаа. Тэгээд нилээдгүй олон журмуудыг шийдвэрлээд ажилдаа орох хэвээр нилээн олон гомдлууд бол одоо байгаа. Тэгэхээр бидний хийх ажил бол энэ дээр явна. А дээрэс нь чиг үүргээ хараат бусаар хэрэгжүүлээд а гомдлыг бол бодтоо шийдвэрлэхэд анхаат ажилтаа гэж бол ийм бодолтой байгаа. За хоёрдугаар асуултын үед нь манай ах Цэрхааны эргийн давзаалтчдын шүүхт шүүгчээр ажилладаг. А шүүхийн тухай хуулиар хамаарал бүхий этгээд хэрвээ шүүгчээр ажилладаг тохиолдолд татгалзан гарах гэсэн зүйл залт байгаа. Хариулсан зохицуулт байхгүй. А ингэж хариулах байна. Баярлалаа. За дараа нь Томроо Мегмар Цэрэн 84 За энэ өдрийн минь төвшүүлээ. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За шүүхийн сахилгын хорооны гишүүнээр сонгогдвол нэгдүгээр хийх ажлууд бол хуулийн дагуу хуульд заасан ажлуудыг хийх үүргүй хүлээж байгаа. Шүүхийн тухай хууль бол маш шинэлэг сайн хууль болсон гэж би хувийн зүгээс үзэж байгаа. За энэ очиж хийх ажлаасаа гадна хийх ажиллахдаа хамгийн гол баримтлах зүйлүүдийн талаар дурдсан зүйтэй байх гэж бодож байна. Нэгдүгээр хараат ус шударга ёсны зарчмыг бол үйл ажиллагаанда хэрэгжүүлж ажиллах нь хамгийн чухал зүйл гэж бодож байгаа. Хуулийн дагуу ажиллахдаа ямар нэгэн алгачлалгүй тал бүрийн боломжийг хангаж хоёр талдаа үнэтгэлтэй ажиллана гэж бодож байгаа. Аливаа сахилгын ёс зүйн зөрчлийг шалгахдаа. За гуравдугаарт шүүгчийн ёс зүйн сахилгын зөрчил мэрэгжлийн алдаан дээр ажиллаж байгаа ажиллахад гадна хамгийн гол нь шүүгч нартай зөвлөн туслах үйлчилгээ хийж дахин ч ийм алдаа оноо гарахгүй ёс зүйн зөрчил гарахгүй байх тал дээр нь зөвлөгөө өгч ажиллах талаар чиглэж ажиллана гэж бодож байгаа. Дараагийн нэг бол үйл ажиллагаанда шинэ үеийн инновацийн шинэлэг үйл ажиллагаагаар нэвтрүүлэх талаар санал ашигтай ажиллана гэж бодож байгаа. За эдгээр зүйлүүдийг хийхдээ хууль заасан журмын дагуу тал үрээс нь бүрэн дүүрэн аль нэг талыг баримтлахгүй тэгш боломжоор хангаж ажиллана гэж хэлэх байна. За хоёрдугаар асуултанд шүүхийн байгууллагын шүүхийн системд миний хамаарал бүхий этгээд ямар ч нэг хүн ажилдгваа хэл туслаа. За Дарс зөвгийн Эрдэнэ чулуун 81. За улсын их хурлын гишүүдийн өнөөдрийн амар амгалан айлтгч мэдчилээ. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За үндсэн хууль 1992 онд шинжлэн батлагдсан. За шинэ үндсэн хууль батлагдсантай холбогдуулаад анх удаа Монгол Улсын шүүхэн тухай хууль 1993 онд батлагдж байсан. За үүнтэй холбоотойгоор шүүхийн шинжлэл гэдэг нь бол эхэлсэн гэж би ингэж ойлгож авдаг. За 2002 онд 9 жилийн дараа шүүхийн шинжлэлийг улам эрчимжүүлэх боломжсрангуй болох зорилгоор шүүхэн тухай хуулийн шинжлэх найруулга батлагдсан. За дараагаар нь 2012 онд 10 жилийн дараагаар бас шүүхийн хуулийг буюу шүүхийн багц хуулийг шинжлэн батлсан. За 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт шинжлэн батлагдсан. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд нийцүүлээд за мөн нийгмийн олон нийтийн захиалгын шаардлагаар шүүхийн тухай хуулийн шинжлэх найруулгыг улсын их хурал 2021 оны 1-р сарын 15-ны өдөр батлагдсан. За энэ хууль маань 3-р сарын 1-ний өдрөөс эхлээд хүчин төгөлд орж мөрдөгдөж байгаа. Хамгийн гол нь энэ хуулийн
өмнөх хуудуудыг хэрэгжүүлэхэд одоо гар бие оролцож ингэж ажилдаж байсан хүний хувьд бол өмнөх хуулиудтайгаа одоо энэ сүүлд батлагдсан хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулийг ингээд харьцуулаад үзэхэд бол шүүхэн тухай хууль шинжилгэгдсэн батлагдсанаар товчхоноор хэлэх юм бол шүүгчд, шүүхийн ерөнхий зөвлийн гишүүд, сүүхийн сахилгаан орооны гишүүдийг хараат бусаар одоо ажиллах эрх зүйн орчинд бүрдүүлж өгсөн л хамгийн гол чухал ач холбогдол нь ойлгож өгч болж байгаа. Мөн дээр нэмээд энэ олон нийтийн дунд дунаад байгаа шүүхийн нэр хүнд шүүхэд идэх олон нийтийн итгэлийг сэргээх, нэмэгдүүлэхэд бол асар их ач холбогдолтой хууль болно гэж ингэж бол ойлгож байгаа. Шүүхийн хуулийг хэрэгжүүлж үндсэн хууль болон шүүхийн тухай хууль заасан чиг үүргийг бол хэрвээ тогтмолтой юм бол энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүд бүгд хэрэгжүүлж ажиллах ийм үүрэгтэй. За энэ үүргээсээ гадна мэрэгжлийн алдаа, шүүхийн ёс зүйн алдаа хоёрыг бас ялгаж салгаж заагаж ойлгож шүүх нартай хариуцлага тооцох. Ялангуяа шүүхэн тухай хуулийн 50, 51, 52, 53 дугаар зүйлүүдэд заасан шүүгчид хоригдсон, хязгаарлалсан, үүргэжүүлсэн заалтуудыг л зөрчсөн тохиолдолд шүүгчид заавчгүй хариуцлага тооцдог байх тэр зарчмыг баримтлан ажиллана гэж ингэж бодож байгаа. За энэ ажлыг хийж хэрэгжүүлэхэд холбогдох байгууллагын дэмжлэг туслацааг авч ажиллана. За ер нь бол бас шүүгч нарыг соён гэгэрүүлэх, за хууль зөрчүүлэхгүй байх, за мөн одоо ёс зүйн алдаа гаргахгүй байхын тулд тэдгэрийг урьдчилан зэрэглэх үүднээс сургалтыг бол тогтмол давтамжтайгаар, үйлшилттэйгээр зохион байгуулж явах зайлшгүй шаардлагатай гэж ингэж ойлгож байгаа. Инхийн тул бол сургагч багш нарыг бэлдэх ёстой. Ингээд сургагч багш нарыг бэлдээд сургалтыг явуулна гэж ингэж үзэж байгаа. За мөн энэ ажлыг хийж хэрэгжүүлэхийн тулд за гадны төслийн байгууллагуудын дэмжлэг туслацааг авах зайлшгүй шаардлагатай гэж бодож байгаа. За Баярсайхан гишүүний хэлж байгаагаар өмнө бол шүүх хөрөнгөдлийн шинтгэл хөтөлбөр, шүүх эрх зүйн шинжилгээний хөтөлбөр гээд бас гадны төслийн байгууллагуудын дэмжлэг туслацаатайгаар бол энэ төслүүд хэрэгжээд явж байсан. За сүүлийн жилд гэхдээ одоо за бүгд хариулцсан. За хариулаг юм багхгүй ш.